За, ингээ бүгдээрээ сайн байцгаана уу? Энэхүү влогоороо би одоо манай гэр бүлийн нэгэн шинэ гишүүнээ танилцуулах болно. Тэгэхээр одоо би яг тэр шинэ гишүүнтэйгээ уулзахаар яг одоо замдаа явж байна. Тэгэхээр тун удахгүй та бүхэн хэн гэдгийг харах болно. За, тэгэхээр энэ ээ. За, энэ бол манай өнөөдрийн одоо гол дүр, манай шинэ гэр бүлийн зочин Мальтипу үйлдвэрийн 2 сартай бяцхан гөлөг байгаа. Апа. 자, 자, 이제 집에 가서 자자. 집에 가서 자자. 귀엽죠? 네, 너무 귀엽습니다. 자, 잠깐 앉아 있어. 11월 신기장이고요. 그 다음에 지금 여기 뭐야 사료는 월스라는 사료 먹고 있고 피는 이제 1월 9일, 2월 1일, 2월 15일 2차, 3차 이어서 해야 돼요. 여기 동그라미 이거 보증 기간은 없어요, 따로 튀김 분야이기 때문에. 네, 끝나요. 힘드시네, 잠깐. Банхад. 삼촌. 삼촌하고 아빠가 데리고. 그렇지. 300m 현재 23 оны хамгийн эхний зарлага тэгээд би маск авчих. Чи миний би гэртээ тавтай морил. Байшин юм уу? Чи хайр шиг. Welcome home. Энэ ямар гоё юу ямбэгийн өнгө, ямбэ билээ юу өнгөтэй юм бэ? Харсан царай гоё өнгөтэй юм. За, энд одоо ингээл зөндөө л юм байна. Анхныхаа хоолыг идэж буй миний зам. Яа, хотлоо бүсүү хүртэх. Төргөл. Яаж юм бэ? Бөгсөө өргөд ах юм. Бөгсөө өргөөд урд хоёр гэлдүү зогсоод шүү дээ. А тий, тэд нар баялгаа тэгдэг байсан шүү дээ. Би бас Гэсэн чи. Чи миний рүү тал. Хоолыг дэвтээж өгнө шүү дээ. Тэр би түрүү сайн харчаад ирсэн. Бор хоол нь байгаа тэрийг дэвтээж байгаа. Тэгэхгүй бол энэ нөгөө бор хоолнд байгаа. Чи энэ савар нь ингээд ягаа. Өдөрт 3 халбаа. Тийм юм хэрэгтэй. 리아가 잘 있었어? 잘했어. 자, ингээд 아빠가 이렇게 있을 때랑 표정이 되게 좋은가 봐. 지금 сайн 진짜 둘이 같이 얘기하는 게 있는 거 보면 되게 흐뭇하대. 어, 그런 거 하더라. 왜 그런지는 모르겠어. 모르겠어. За, ингээд бүгдийг буланд нь ингээд хэдэн тийш сайн шахаад тавьсан байгаа. 어떤 연애를 하셨냐? 어떤 각오로 솔로지옥에 나왔냐 했는데 그때 내가 그랬거든. 그냥 гайхаж. 보기만 해도 행복한. 멈춰. Юу хэлсэн? За, энэ чиний нэр байх шиг байна та. Би. 이렇게 얘기했거든. Энэ чиний сонссон нэр байна энэ. За, нэг нэр бол ингээд гараад ирсэн. 대신 이 얘기를 왜 꺼냈을까요? Шигшээ гараад ирсэн. Тийм, энэ ингээд нэр гараад ирсэн. За. За, энэ ямар нэртэй ах вэ? Дөрвөлжин юу байна? Гэс гэс. Яа. За. Том бичиг байна. Почта. Почта. За, почта гэдэг нэртэй боллоо. Рүсээ нэ сүүл гэж дуудах чинь. Миний өгсөн нэр ингээд сонгогдлоо. За, ингээд Жимэний өгсөн нэр Почта. Почта боллоо нэр. Почта, почта. Почта. За, абага нэрийг нь хэлчих гэж байна. Гэхдээ ерөнхийдөө ингээд почита гэх юм уу те? Эсвэл почита. Почта. 네. 먹어 먹어? 응. 난 빵도 씹어 먹을 수 있어. почита, почта, почита. Аа, одоо ингээд Chainsaw Man гэдэг хүрөөн хүн гэдэг нэг аним гарч байгаа байхгүй юу? Тэр анимных нь гол дүрийнх нь анда зүрх нь болохоор почта байхгүй юу? Тийм үү. Чөтгөр байсан байхгүй юу? Почта, почта. Жижигхэн чөтгөр байсан. Почта. Энэ бус чөтгөрүүдийн аймар айдаг тийм чөтгөр байхгүй юу? Бус чөтгөрүүдийг үргээдэг. Мууг тэгж үргээдэг юм байж байгаа. Тэгээд ийм жижигхэн амьтан болсон байхгүй юу? Тэгж байхад нэг гэр оронгүй гол дүрийнх нь нэг залуу болоод 잘못 자는 тэгээд 것 같아. ганцаархан амьдардаг жоохон хүүхэдтэй хамт амьдарч эхэлсэн байхгүй юу? Хань болоод. За, тийч хараад нэрийг хэлчих. 이렇게 하니까 상상 Ингээд бид хоёр 학원도 нэрийг өгчлөө. Энэ. 부탁드립니다. 약간 마음속 내가 ийм юм байдаг байхгүй юу? Толгойноос нүрээ гарч ирдэг. За, мундаг шүү. За, ингээд сайн хүн гэн сайн нохой болоорой. Почта. Симба шиг. Чи тэр 3 өстэй нөө ярьсан та. Чи утсаар ярьж байхдаа ярьж өглөө эсвэл Playtime дээр 100 маазарч байгаа. Тэгээд Би гурван үстэй хүний орой яаж өгөх үү гэж ярьж өглөө. Яг чи яг гурван чих үстэй хүн гээд байсан байхгүй юу? Яа, би яг тийг харагдав. Би гурван Би чамд гурван чих үстэй хүний орой яаж өгөх үү гэж. 와이프야, 걔네가 걔네한테 줬을 거냐. яриад юм уу? 이래서 그런 거니까 안 가져가려고 한다. 그런 말 해봐요. Тэгээд өсөж 빨리 전화해서 해봐. 전화만 전화해봐요. Би нөгөө нэг 안 받고 아니면 아니, 좀만 더 기다려달라고. 진짜 шүлжээч. 사장은 자기네 байж шүлжээ нэг нь тасаад онцдог байхгүй юу? Тэгээд нөгөө нэг нэгээс сандраал ингээд. 하는 거고. За яг л хаа аж ах заяа. Ахаа одоо хоёрхан ширхэг өсөлтлээ тэг яасан хоёр божих юм дээ. Тэгээд божоод нөгөө тэр ингээд бож байсан чинь дахиад тэгээд тасаад өсөлт. Тэгээд нөгөө чи өөр ингээд солгоно. Яагаад вэ тэгэхөө. Тэгээ нөгөө ах чинь хахаа нэг л өсөлтлээ одоо яг нөгөө ах цаад нөгөө 세 개, 네 개가 하나로 영어를 그래. Энэ тэгтээ усуу биш үү хаа. Хүн биш үү? Ямар их юм авсан юм. Баярлалаа. Чи нэг хургаан зүүн харалт ээж чи. Тэгээ одоо л тэгээ Apple аймар цэнд дээлтэй харагдаад байгаа. 압구정. Бас машин. За. Энэ модыг харуулчихсан. Тэр тэндээс сар харагдаж байгаа. Аймар малгай авч өглөө миний боо. Энэ үсэнд нь гоё энийг авч. Чиний яг гоё харагдах юм байна. Энэ гоё байх. 괜찮은데? 야, 이 정도면. За, бид хоёр одоо ямар tower руу гарч байгаа вэ? Намсан тав. Йой. Яа. Хүш заяа. За, өнөөдөр би DJ хийх гэж байгаа. Тэгээд яг дараагийн бичлэгээс намайг ямар аянууд явахыг хараа. За, ингээд өнөөдөр Заяа. Деби. За, өнөөдөр миний rookie дебют хийнэ. Дебют хийж байгаа өдөр. Тэгээд өнөөдөр 2023 оны 1 сарын 5-ны өдөр. Миний DJ-гийн гараа энэхүү Сандрын клуб бас эхэлж байна. Тэгээд та бүхний хүрэлцэн ирээрэй гэж хүсэж байна. Дараа дараа чи миний DJ-гийн янз бүрийн өнөөдөр энэ малгай аль өмсөж чи. Нэг surprise байгаа. Surprise задлаа гэж та. Аа, vlog хийдэг хүн чинь бас арай өөр ярьдаг юм биш те. Арай арай хоолойны өмг шал өөр. Шал өөр болж байна. Эвгүй байна үзэгчид ээ. Чи энэ жоохон эвгүй хүн биш үү? За. За, одоо сүх гэдгийг хийгээч те. За, ингээд намайг ямар ая тавихыг дараагийн бичлэг үзээрэй. Сүх. Би ямар сонин гараад байна. А охидууд чинь доошоогоо ингэж гардаг шүү дээ. Аа, би чи хөвгүүн. Би одоо ерөөс өөрийнхөө өнцгийг бол олохгүй байгаа.